Босож биеэ бүрэн амраахад тань хөдлөх болно. Энэхүү бясалгал нь ердийн нэг нойр суулгах уншлага биш юм. Бид биеийнхээ хэсэг бүрийг алхам алхмаар ажиглаж, мэдрэмжээ алсруулах замаар дэлхийн татах хүч болон орчлон ертөнцөөс бүрэн тасрах жингүүдлийн төлөвт очих болно. Биет нь нойрсож мэдээ алдаж байгааг мэдрэх үед бүү гайхшраарай. Энэ бол таны сүнс төлжиж дотоод эрч хүчээ нөхөж байгаа хамгийн гүн амралтын мөч юм. Таны бие нойрсож байхад таны ухамсар зөвхөн амар амгаланг мэдрэх болно. Бясалгалаа эхлэхийн өмнө өөрийн байгаа орчны гэрлээ бөхөөж гар утсаа Don't Disturb горимд шилжүүлээрэй. Хамгийн тухтай байрлалаар хэвтэж хөнжлөө нөмөрч биеэ бүрэн суллаарай. Та миний хоолойг зүгээр л дагаж хэлсэн үйлдэл бүрийг минь дотроо төсөөлөн ажиглахад л хангалттай. Ингээд нүдээ зөөлөн аниад хамтдаа гүн нойрсуулах бясалгалаа эхэлцгээе. Нүдээ ани. Бүхий л бие орон дээр хэвтэж байгаа тэр чигт нь бүрэн даатхан орхиё. Энэ бие яг одоо дэлхийн татах хүчинд захирагдаж хүнд оргиж байгааг мэдэрье. Маш удаан гүнзгий амьсгал авъя. Амьсгал аваад дотроо түгжээ. Биеийнхээ бүх хөшинг хүнд оргиж буй хэсгүүд рүү тэр агаарыг илгээж байна гэж төсөөлье. Амьсгалаа маш алгуурхан гаргая. Ямар ч хүч гаргалгүй өөрөөр нь гаргая. Амьсгал гарах бүрт таны энэ дэлхийтэй холбоотой бүх хүнд ачаа танаас салан авч байна. Одоо хэвийн амьсгалдаа эргэн оръё. Амьсгал бүртээ биеийнхээ эд эс бүрийг хөнгөрч байгааг мэдэрье. Амьсгалаа авъя. Энэ бид агаар биш, харин хөнгөн жингүүдлийн эрчим хүч дүүрч байна. Энэ биеийн дотоод дахь орон зай сэрэгжиж байна. Амьсгалах тоолонгоор сэрэгжин сэрэгжсээр л байна. Амьсгалах тоолонгоор та энэ биеийнхээ хөндийг дэлхийн татах хүчийг гадагшлуулж байна. Хөлийн хуруу үзүүр хэсэгт жирсэхийг шиг амьсгал гаргах бүрт тэр жирсхийх мэдрэмж алсран одож та хөлийн хуруунуудаа ээлж дараалан мэдрэхээ больж байна. Амьсгал авъя. Биеийн эд эс бүхэн хөнгөрч байна. Хөлийн хуруу. Зүүр хийсэн үл ялиг жирсхийж байна. Дахин нөгөө хуруун дээр сулхан чимчгэнэж байна. Бадаарч байна. Хөлийн хуруунууд царцаж байна. Мэдрэхээ больж байна. Тэнд зөвхөн хоосон орон зай л үлдлээ. Хөл суларч жингүүдэлд орох шиг болж байна. Өвдөг гуйны булчингууд хүнийх мэт. Хааяа нэг шөрмөс татвана. Бадаарч байна. Хөнгөрлөө. Хөнжил дотор мэдрэгдэх зүйлгүй жингээ алдаж байна. Хөл мэдрэхдэхээ байлаа. Дэлхийн татах хүчнээс бүрэн тасарч оддын дунд жингүүтэн одож байна. Нурууны үй бүхэн суларч бадаарч байна. Ард цаг яс нурууны уулзвар хэсгийн мэдрэмж гээгдэж байна. Бүсэлхийнээс доош мэдээ бүрэн алдарлаа. Хэвлийн цээжний хөшинг байдал замхарч байна. Цээжин хэсэг агаар шиг нэвт харагдан сэмэрч хөнгөрч байна. Энэ би аль хэдийн мэдээ алджээ. Энэ би ямар ч жингүй хов хоосон орон зай. Хоёр алга хурууны зөөрүүд үл ялиг ээлжлэн жирсхий. Бугуй тохой мөр жингээ алдаж байна. Хоёр гар хаа нэгтээ анир гүмд хөвөн одож байна. Хүзүү эрүү нүүрний бүх булчин сул хүнийх мэт цохь мэдрэгдэхгүй. Маш амгалан. Ямар ч хөдөлгөөнгүй. Ямар ч мэдрэгдэх зүйлгүй. Хов хоосон. Би хил хязгаар алга. Энэ би орон зай тушгаа. Болон хувирч оддын дунд чингүүдэн хөвж явна. Энэ би орчлон ертөнцөд хамааралгүй. Хүндийн чин үгүй. Тархинд ямар ч бодолгүй. Зөвхөн жингүүд л ноёрхоно. Энэ би үүлэн дунд орж ирлээ. Одоо би 10-аас 1 хүртэл тоолно. Тоо бүр та одоо байгаа энэ жингүүйтсэн бие мэт хоосон байдлаасаа улам асарч зүүд нойрны хязгааргүй гүн рүү шумбан орох болно. 10 Орчлон ертөнцөөс бүрэн тасарлаа. Таны бие гэж үгүй. Та зөвхөн орон зайд өгөх гэрэл дурсгал болон алсарч байна. 9 Энэ би огторгуйн орон зай бүрэн ууслаа. Дэлхийн татах хүч цаг хугацаа танд хамааралгүй боллоо. Маш хөнгөн, маш амгалан. 8 Жингүйдлийн туйлын амар амгалан. Таны ухаан санаа яг л сансрын уудам дахь гүн айнар нам гүнд уусан одож байна. 7 Юу ч мэдрэхгүй байна. Таны оршихуй яг л манан шиг сарнин замхарч зөвхөн амар амгалангийн хязгааргүй орчин л үлдлээ. 6 Ухамсар алсарч байна. Миний хоолой одоо маш алсаас зүүдний чандаас сонсогдож таныг нойрны гүн рүү зөөлөн түлхэж байна. 5 Та одоо зүүдний уудам ертөнцөд байна. Энд ямар ч бодол, ямар ч түгшүүр үгүй. Зөвхөн дулаахан зөөлөн нойр таныг хүчиж байна. 4. Одоо таныг юу ч сэрээж чадахгүй. Та зүүднийхээ хамгийн гүн, хамгийн олон хэсэгт хэдийн иржээ. Гурав. Маш гүн хязгааргүй нойр. Таны сүнс одоо бүрэн төлжиж орчлон эрчим хүчээр сэтгэлд нь дүүрч байна. Зүгээр л алсар. Хоёр. Бүрэн уусалж байна. Та одоо нойртойгоо нэг бүхэл боллоо. Та бол нойр өөрөө юм. Танд бие үгүй. Та зөвхөн амгалан оршиж байна. Нэг. Та мэдрэхгүй. Мэдрэмжээс бүрэн тасарлаа. Таны оршихуй зүүд нойрны хязгааргүй гүн рүү алгуурхан живж байна. Би үгүй. Бодол үгүй. Зөвхөн хязгааргүй амар амгалан. Унт. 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 Бүх зүйлээс ангижирч зөвхөн өөртөө уус амар. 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 Гүн нойрсоорой. Маргааш өглөө та маш эрч хүчтэй цоо шинээр сэрэх болно. Одоо зөвхөн.